хамтдаа өдрийн хөтөлбөрийн маань зочин өрлцөн ирсэн байна үзэгчтэй. За тэгэхээр өнөөдрийн маань хамтдаа өдрийн хөтөлбөрийн зочноор маш сонирхолтой зочин та бүхэндээ уулзсан гэж би бол хэлсэн. За энэ бол Apollo Health компани менежер Янсалмаа ихч маань хөтөлцөн ирсэн байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За баярлалаа өдрийн мэндийг. За ажил төрөл нь сайн уу? За манай компани маань энэ бүтээгдэхүүнээр одоо Монголын ард түмэнд би бол өөрөө хэрэглээд бүтэн жил 6 сар болж байна. Орж ирээд бүтэн 3 жил болж байгаа. Хүнийхээ одоо бүтээгдэхүүн одоо хүнийхээ ясанд хурж үйлчилж бэртэл гэмтэл авсан үндэ үйлчилдгээрэл их онцлог юм байна гэж энэ бүтээгдэхүүнийг би менежер болж хийж ялангуяа хөдөөнийхөө ард түмнийг нуру хөл гарна үлддэг хүмүүстэй хөргий гэж бодож өөрөө зорж ирлээ. За тэгээ өнөөдрийнхөө бол бүтээгдэхүүний тал дээр бол маш их шидтэй гайхалтай нөлөөтэй одоо хүмүүст одоо шууд хүрдэг тийм шууд хүрдэг юм бэлтгэл бүтээгдэхүүнийг таваа бас авчирсан байна тийм хойло хамгийн ихний бүтээгдэхүүнээс бас танилцуулаад үзвэртэй нэг бүрчлэн бас ярилцаад явъя гэж бодчихлаа. Хамгийн түрүүнд одоо энэ усан зүй гэдэг энэ бүтээгдэхүүн болохоор бэртэл гэмтэл ялангуяа хөдөөний хөшөлт хөөрэлт өвсчүүдийн одоо даралт маралт хэлбэлж багтахад шууд хүнийхээ судсанд хурж үйлчлэлтгээрээ л онцлог. Ямар ч айл гэртээ нэг юм усан зүй авчихад өөрийнхөө өгдөж байгаа шүдэн дээр тавьтал шүд зүгээр болдог юм. За. А тэгээд энэ усан зүйг болохоор мэдрэл дарагдсан судсууд ялангуяа тэр гуяд дарж хоёр хөл нь нөгөө хоочсон хөвгчдүүдийн хөл гар шууд одоо ингээд тавьхтал тэр өвдөлт намдаал өвчин нь шууд тайга аяал гараа явах чиж энэ үйлчлэгээрэл энэ онцлог баг. За би бас үзэгчтэй бас ард нэгээ бас Монгол тайлбартай юм байна. Монгол тайлбар юм бас уншаа сонирхуулъя гэж бодж байна л да. За хятадын эртний уламж дэмжлэгийн нууц одоо жорд үндэслэн 10 гаруй төрлийн ховор имийн ургамлыг орчин үеийн шинжилгээ ухааны технологид уялдуулан нарийн боловсруулалт хийн гаргаж авсан бүтээгдэхүүн юм байна. Энэ бүтээгдэхүүн за хэрэглэх хүрээ нь толгоо өвдөх, хүзүү мөрний хөшөлт, шархралт, за бэртэл гэмтлээс үүдсэн хөхрөлт, хавдал, нэцрэлт, мэдрэлийн шинжтэй толгоо өвдөлт, шүд өвдөх. За хэрх болон хэрхийн төрлийн үе мөчний өрөвслөөс үүдсэн булчин сүрэмсний өвдөлт, за бадаарал, хүзүүн нурууны ясны өвчин, хүзүү мөр, нурууны ясны өвчин, нурууны шохоожил, зөөлнөдийн ургалт, булчин сүрэмсний сонолтоос үүдсэн өвдөлт, булчирхаас зочих одоо бөөр шилж үүдсэн үед хэрэглэнэ гэсэн юм. За хэрэглэх хүрээ нь юм бол уг бүтээгдэхүүнээс нэгээс хоёр тусдыг алганыхаа одоо хонхорхоод авч өвдөж байгаа зэг дээр халуун мэдрэгдэх хүртэл дарнаа гэсэн байна. За ийм гайхалтай бүтээгдэхүүн шууд туршаад үзэж болох уу? Туршаад үзэж болно. За чимээ туршаж үзье. Тийм хадаагаар. Би дандаа одоо ингээл бас энэ үйлчлэгээд энэ хоёулаа яачлаа. А зүгээр л энэ цацгаа юм байна. Зүгээр л энэ хоёр туслыг хийгээл одоо ингээл. Хаа нэр өгдөг лээ. За за. Мэдрэлд орсон энэ гар шүрмсний чинь ядаргааг арилгана ингээл арилгач. За чи одоо жоохон байжаад илүү ихийг мэдрэх болноч. Оо тийм байх тий. Эми эмчилгээ, зүү төөнөр, барай цэслэнг орчиж. Ингээ ядаргаа чин дайлагдчих. Нөгөө үйинд болох уу? Болон тэр өвдөл байгаа газараа хаан л тэр газараа ингээл хоёр туслыг хийгээл дарчих. Тэ наачин бүр ясанд очиж. Ясанд очиж тэр зүгт. Эе эмчилгээ ядаргач. Аа. Оо үзэгчтэй нэрийн дандар нэрэн шууд чимээ тэргээл ингээл гоё байгаа ч та тэгтээ шууд ингээд амар мэдрэмжийг өгч байгаа наачин шууд нөлөөлж байгаа байхгүй хамгийн гол нь шууд өвчнөд нөлөөлдгөр онцлогтой одоо ийм сайн таа шийдэмгийн шууд ямар айхтар алгад өгдөө юм бэ ясанд чи хүртэл үлчлэн одоо наад хөшөлт хөөрэлт ядаргаач ингээл гарч та үнэхээр гайхалтай. Яа. Хутаахгүй бол. Тэ, ер нь бол маш сайн. За одоо чимгээгийн. Би нэр бас төвчээртэй хүн бэ. Аа. Ямар яа. Энэ ямар үйлчлэгээ үзүүлж яг надад өвдөлт мэдрэгдэж байна. Ерөөсөө. Ерөөсөө. Ясандаа хүртэл үйлчлээл тэнд хүнд ямар л нөгөө өвчин зовир байна. Тэр нь ингээд нэгэсэндээ 20 ширхэг зүү одоо тавьсантай эмчилгээ орчиж байгаа хгүй нэг хоёр төсөл нь хоёулыг тэвтээд одоо нөгөө зүү тавьдаг гэсэн ойлголтгүй болцоо одоо өөрөө өөрөө л энэ усан зүг аваад өвдөд байгаа газраа л дарчихтал
20 зүгээр нөгөө уламжлалын эмнэлэгт хэвтээд гарсан та нэг өдөр эмчилгээ хийлгсэн байтлахын хоёр хүн тусал эмчилгээ орчиж байгаа. Ямар мундаг гайхалтай юм бэ. Би үнэхээр анх удаа л ийм мэдэрч байна. Сонсож байгаа ч хүн байна юм. Тэгээ одоо хараа ингээд одоо ирэхээр айгүй ингээд гоё энэ хаваар бүр ингээд өнгөн гоё мэдрэмж байна. Одоо ингээд би дөрөлт өгч. Одоо хүсдэг байсан бол тэр лүүч одоо шууд нөлөөлөө явчихж байгаа байхгүй. Бүх хүчтэй нөлөө. Би сая нэвтрүүлэх юм зарчсан. Бас андаа юм ярьж байгаа шүү. Чимээ түр ирцэн байсан. Тэгээд нэвтрүүлэлт орох юм уу? Яг миний чимээ бол мэдчихэж байгаа хэрэгтэй. Толгой маш их өвддөг. Тийм шүү. Тэгээд түрүүлсэн ирэл одоо нөгөө толгойн баг хайх нь холгүй байж байгаа л ихч маань ирэл алупинат гэж хэрэглээд үзье гэсэн. Шууд одоо ингэж амар цоглог болсон сууж байгаа. Аюу сэргэж үч нээд ирсэн. Аюу хөтэй. Энэ усан зүү гэдэг байгаа үзэсгэлэн дахиад хэлэхэд шууд хүний биед одоо нөлөөлдгөрөө таны өвчнд нөлөөлдгөрөө маш давуу талтай ийм сайн зүй байна. Зэрэг энийг бол ямар нэгэн рекламны пауз хийхгүйгээр бит хоёр бол яг өөртөө бидтэй тулцаа яг бодит одоо юугаа бодлоо нөлөөмжөө хийж байгаа шүү гэдэг хэлтэн зүйл байна. Яг аа. Надад маш их таалагдлаа. Яггүй сэрүүд өвсөн, сингнүүлсэн тий ийм одоо мэдрэмж өгдөг. За нэг ийм одоо төрхлэг савтаг ахуд одоо хэр удаан хэрэглэх вэ? За авсан хүн бол өвчнөөсөө шалтгаалаад бол 21 хоног хэрэгэлцдэг юм савтайг. Аа тэгээд энэ дотроо бол эхний 3-аас 5 хоногт нь үр дүн нь гараад эхэлдэг. Нөгөө өвдөд байгаа өвчин зовирууч нь нөгөө бэртэл гэмтэл сунаж өвдөд байгаа юм. Тэр шөнөө сайхан нойр мөр хүрээд өвчнөө мартуулчихдаг. Тэгээд хамт одоо хүнд өвчтэй хүн бол энэ бүтээгдэхүүнээсээ цусаа цэвэрлээд, бэлдмэлээ уугаад, тэр өвдөж байгаа зовроодоо бүтэн арилгахын тулд курс хэрэглэвэл илүү их үр дүнтэй байгаа юм бид. Савн ч гэсэн өөрөө авсаарх ингээл цөмгөлчих нь өштэй тий. Үнийн тайлж болох уу? Болно болно. Өмнө нь болохоор манай энэ бүтээгдэхүүн 43 мянган үнэтэй. Тэгээд энэ 43 мянган төгрөгийнхөө үнэтэй мөртлөө хүний одоо тэр жишээ нь одоо хөдөө орон нутгаас зүрхний шигдэстэй, сэтг тавил гоншилтой ирлээ гэд 4 сая төгрөгийн хагалгаанд орох гэсэн хүн дээр явж очиод яралтайгаар зүрхнийх нь судсан дэнийг тэлж өгөхөөр тавихтал зүрхнээс бөглөрөлт гараад 10 хоног манай бүтээгдэхүүнийг хэрглэж чаад эргээд очиод үзүүлэхэд бөглөрөлт гарсан байна. Сэтг тавиулах оншлоос болчихлоо гэж хэлээд ахаад курсээ аваад хөдөө орон нутг руугаа одоо энэ сарын өмнө ирээд Говьалтай аймгийн төвдөр байдаг Төмөр Баатар гэдэг залуу ирээд хэргэлж чаад бутсан байгаа. Одоо хоёр дахь курсээ уугаад эрүүл болчихсон. Үнэхээр үр дүнтэй бүтээгдэхүүн юм байна гэж надад бол урмыг өгч би хөдөө орон нутгийнхаа одоо өвдөж зовж байгаа үнэхээр яаралтай хагалгаанд ирэх гэсэн хүмүүс бол энэ бүтээгдэхүүнээс хэрглээд ингээд эмнэлэгтэйгээ давхар явуул үр дүн хурдан үздэг юм байна гэдгийг би тайлбарлаж жочноор зорж ирсэн юм аа. Маш хэрэгтэй одоо зүйлийг зөвхөн юм таниулахар ирсэн бас баярлалаа. Та үзэн биш суугаараа. Манай нэвтрүүлэг юм бол хамтарч ажилладаг юм сайхан үзэн биш суугаа та. Амтлан уугаарай. За дараагийн бүтээгдэхүүн. Дараагийнх нь цус цэвэршүүлэгч. Тархины хялгасан судас, нарийн судас, бүдүүн судас хоёрыг хамт цэвэрлдэг байгаа. Энэ бүдүүн судас нь болохоор бүдүүнийн энэ бүдүүн омега 3 гээд хөөс хайлгадаг. Барилгын одоо хөөсийг хайлгадаг. Аа энэ цус цэвэршүүлэгч бүтээгдэхүүн нь болохоор өөхн досыг нөгөө хоньны өөхн сүлийг ингээд хайлцдаг учраас энэ хоёр нийлээд хүний одоо биед ингээд бүтэн ингээд өөх тос ихцээр байгаа манай монголчуудын цусны дотор нь бөөрмөхи тийм хар цус бөглөрцөн явж байгаа юм билээ. Машин зам шиг, машин дөвзөрж байгаа юм шиг талан төгжөрцөн явж байгаа тийм энэ хятадын энэ бүтээгдэхүүнээ манай тэр хүний үздэг тийм жижиг аппарат байгаа телевизсэг. Тэрүүн дээр харахад тэр бөглөрлт бол энийг уугаа гардаг. Тэгээ гарангууд тэр хүний тархины судасны нарийнсэлт, зүрх судасны бөглөрлт нь ингээ гараад цус цэвэршүүлэгч энэ омегатоо давхар уухад гардаг. Дээр нь энэ бэлтэмэл бөөрнөөс нь авах бол бүх хэрэгтэн гэрэлжүүлдэг бэлтэмлийн оройд нунтахтаа 20 грамыг уудаг юм байна. Тэгээ энэ бүтээгдэхүүн нийлээд ингээ цогцлгээ. Аа нэг юм шиг ингээ үзүүлдэг. За курс одоо ингээд курс үйлчлэгээ ингээд үзүүлчих. Аа зүгээр ингээд усан зүүгээ ингээд. Аа. За тэгээд болохоор хэлээ. Энэ болохоор хотодны хелико бактери устгадаг. Хотодны одоо шархлаатай ямар ч байсан улаалт шархлаа үүссэн, хавдар үүссэн байна. Ингээд авхаас өнгөрсөн байна гэд би одоо ажиллаж байхад Дунд Говь аймагаас ирсэн Гамбатар гэдэг хүн ирээд
ерөөсөө нэг курс хэрглэж чад хоолонд орчод хоёр дахь курсээ уучаад гурав дахь дээрээ бүр очиод харуулхад миний авах гээд байсан тэр хавдар алга болсон байна гэд өөрөө одоо үр дүндээгээр хэрглэж чад ард дунд говийнхаа хүмүүст хэлээд нэлээ олон дунд говийн хотод нүддэг хүмүүс ирээд энийг хэрэглээд үр дүн их сайн гарсаа. Улаанбаатар хотын хүмүүс бол гаагууд дээр ирээд энийг шархлаатай үед хэрэглэхэд шарх алгуулчлаа л гэж энэ хотодны бүтээгдэхүүнийн маш их хүмүүс хэрэглэж байгаа. Тэгээ манай хөдөөнийхэн бол ялангуяа шарх үсэд хотод нэг хоолн шингэхгүй хотод өвддөг бол энийг энэ бүтээгдэхүүнтэйгээ хамт хэрэглэх юм бол хотод энэ шууд тахгур ингээд имчилчдэг байгаа юм. Хотодыг дангаараач уусан болтгоо. Бас ууч хэрэгэлтэй. Ууч хэрэгэлтэй. Өдрийн 4 ширхэг ууцдаг. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд мэдээс ах үр дүн гарч байгаа. Ерөнхийг одоо юу гэдэг нь байнгын хэрэглэх одоо шаардлага гарсан. Байнга бас нэг айдас өгдөг. Байнга бол хэрэглэдэггүй. Нэг курсыг авчаал үр дүн залуу хүмүүс бол нэг курс дээр л болчих юм аа. Хөгшчүүд бол хоёр дахь курсаа уучья өмнө. Үнэхээр би сайхан боллоо гэдэг ингээд хоёр дахь курсаа авчаад гурав дахь хэрэглэчихэд жилд нэг хоёр курс хэрэглэчихэд дөрөв бүтэн жилээ даадаг юм байна гэдээ миний намайг очиход очиж очиход над дээр ирдэг хөгшчүүд бол найз нөхдөд лагуулж ирээл дараагийнхаа найзуудад л хэлж ярьж ингээд бүтээгдэхүүнийг их олон хүнд хөргөж аваа энэ хөгшчүүд ирэх энийг үрд үнтэй юм аа. Ямар ч байсан зүрх судасны өвчтөн хүмүүс бол зүрх судас тэлдэг юм байна. Нойр их сайхан хөргөх юм. Өрөөсөө энэ бүтээгдэхүүнд л үрд үн байна гэдэг олон сайхан хөгшчүүд ирээд ирүүл болж байгаа. За энэ энийг бас онцлоод яг танилцуулчих тий. Наа чи далайн гахаан сэлвэрнээс гаргаж авсан. Тэгээд хүний биеийн дутагддаг 29 төрлийн эмийн элементүүд орсон. Ялангуяа буурны дутагдлаа орсон. Төрөө булчирганаас эхлээд ирүүлждэг учраас буурны дутагдлаа орсон. Аппаратанд ороод завхнаас нэг цэцгэмаа гэдэг охин буурны дутагдлаа ороод аппаратанд орчоод буурных нь дутагдлын аппаратанд орж хугацаанд энэ бүтээгдэхүүнийг комоор нь хэрэглэхэд тэр хөөхөд 3 удаа аппаратанд орчоод 3 явж байхдаа миний буурны шинжилгээ 3-аа 2000-аас 1500 боллоо. Ингээд 0 болтлоо. Энийг хэрэглэхэд ганцхан курс хэрэглээд буцаа явахдаа энэ буурны дутагдлаас гаргадаг юм байна гэд энэ бэлтгэлийг болвол хэрэглчихад үр дүн сайн гардаг. Ялангуяа хүний хамгийн дөрөв буур, төрөв булчирхай, эмэгтэй хүний сав, элэг дөрөв эргүүлжүүлдэгээрээ л онцлог. Энэ бүтээгдэхүүн шинэ унтахдаа л 20 грамыг уучдаг юм. Тэгээд ууж л хэрэглэх юм байна тийм ээ. Тэрээс бол 29 төрлийн эмээ ургамлын 36 градусын архинд хийцэн. Буурнаас нь эхлээл хүнийг одоо эргүүлжүүлдэг л бүтээгдэхүүн юм блэ. Тэгээд энийг ялангуяа мэдрэл дарагдсан суудсууд нуруу нуусны дисэг сэтэрсэн тагалгааны залттай хүмүүсийн дээр өвдөд өвчин намдагчид намддгүй. Тэр өвчнийг энэ бол 20 грамыг уухад намдаж хоноол тэр жигтэл тэр сарынхаа 25 хоног уучдаг. 25 хоног дотроо нөхөн сэргээгээд ургуулдаг бүтээгдэхүүн байгаа. Тэгээд энийг бол залуу хүмүүс бол нэг курс хэрэглэхэд болчтой. Хөгшчүүд л хоёр дахь ярьж авчихад өө бүр гурав дахь авъя, бүр нам зүгөр олгоё гэдээ ирээд уусан хүн зөндөө үр дүн гарчхад одоо манай хөдөөний хан ялангуяа увс ховд баяул гэж завхнаас маш их цахиж хэрглэж байгаа. Тэрээс юм боломж нэвтрүүлгээр бас энэ нэлийн ард түмэнд хүрсэн байгаа. Энийг хөдөөнийхөө малчингуудыг одоо ямар ч байсан хүнд ажил хийж цаг наргүй явдаг хүнд энэ курс бүтээгдэхүүн хэрэглэхэд ерөөсө буурнаас чи их сүлээд бүх хэрэгтэн эрүүлжүүлдэгэрээ л нэг курсыг уучхад айл болгоны адрлыг усан зөө байхад хамгийн түрүүнд төргөний машин ирэхэд сурд хүнд үр дүн өгдөгөрөө л онцлог. Тэр маш чухал шүү тийм ээ. Ямар ч байсан даралтыг буулгах юм зүрхний өвч янгиндаг штэ бас настай өвчлөл өвдөгний нүдээр хатаахад тэрний тавиал тэр дороо зүгээр болгочтдаг. Энэ усан зүр бол байнга хэрэглэн айлд байж ямар. Хэрэглэн ихтэн ихтэн гэсэн айлт бол байхгүй. Хэрэглэн ихтэн гэж байхгүй. Ерөөсөлд өдрийн 2 удаа тавих бол гаагүй юм бол оройдоо л нэг тавьчих тал болчиход байна дэр усан зүр. Одоо ингээд Хөдөөр нутгийн үзэгчдэд хэдүүлээ бас давхар мэдээлэл өгч гээд Хөдөөр нутгийн үзэгчдээс хэрвээ энэ хөө бүтээгдэхүүнээ захиалаад худалдаж авахар бол бас ямар боломжууд бас байгаа бай тээ. Хөдөөр нутгаас хүмүүс миний одоо утасны номероор энэ гарч байгаа номероор захиалаад өвчнөөхөө талаар өөрсдөө хэлж байгаа захиад авахд бол үр дүнгээ өгдөг.
Нэгдэл олон аймаг руу бол өдөрт би дандаа энэ бүтээгдэхүүнийг тэр унаанд нь хөргөж өгдөг. Аа, дарагон ч юм уу одоо энэ зүүн тийш багцаал руу дандаа явдаг. Тэгэхээр тэр хүнд бол очисноор тэр хаа байгаа Баян Улгийн булган сумын хүн хоёр хоноод авчихад миний өвч одоо энэ бүтээгдэхүүнээ уусан шинэл намдлаа гэд надад бол мэдээлээд эргээд дандаа ингээ холбоотой болоод 50 цэгүүдийн би утсаар заагаад өгчдөг. Явхтанд бол бүтээгдэхүүнээ авсан Монгол тайлбартай тэр цэгийн зурагтай нь өгч явуулдаг байна. За хэрэглэхэд бол одоо заавар зөвлөгөөнд байгаа учраас амар юм байна тийм ээ. За одоо жишээ нь усан зуу маань бол 43 сая төгрөгийн үнэтэй юм. Усан зуу маань 43 сая төгрөгийн үнэтэй. За энэ одоо нөгөө курсээр хэрэглэх учраас би бас үнийн асуугаад байна л да. Одоо курсээр цус цэвэршүүлэгч нь 100 ширхэгтэй энэ цус цэвэршүүлэгч нь. Энэ үү тийм ээ. Энэ үү. Энэ цус төргөн цус цэвэршүүлэгчэнд курсээр 100 ширхэг нь 80 сая төгрөгийн үнэтэй. 80 сая төгрөгийн үнэтэй. За омега 3 энэ бүтэн цусаа цэвэрлэгч тэгээд илэг нь өөрчлөлтгүй хүмүүс энэ омега 3-ыг уудаг. Өөрчлөлттэй хүмүүс нь цус цэвэршүүлэгч явуудаг. Өөрчлөлттэй. Өөрчлөлтгүй бол энэ омега 3-аа тахгур хэрэглэхэд илүү үр дүнтэй. Энэ нь 50 сая төгрөгийн үнэтэй байна. 50 сая төгрөгийн үнэтэй. За энэ хотоодны бүтээгдэхүүн нь 40 ширхэг байдаг дотроо 10 хоног уудаг. Өдрийн 4 ширхэгээр 62 сая төгрөгийн үнэтэй. 10 хоног дотроо үр дүн нь гардаг. Курс нь 3 гэдэг юм. Тэгээд хүнд хүмүүс бол 3-ыг уудаг, гайхуу хүмүүс 1-ийг уучихад болдог аа. Аа, зүг зүг зүг. За, энэ бүтээгдэхүүн маань болохоор энэ бэлтгэл маань болохоор бүрнөөсөө эхлээд одоо нэгдсэн үндэсний байгууллагын мянганы шагналыг яагаад авсан бэ гэвэл анагаахгүй өвчнэг анагааснараа авсан гэд энэ бүтээгдэхүүн 135 мянган үнэтэй. Бүрнөөсөө эхлээд бүх хэрэгтэн гэрүүлжүүлээд анагаахгүй өвчнэг анагаагаад нэгдсэн үндэсний байгууллагын мянганы шагнал авсан учраас таахгүй өнгөж байхгүй. А ямар ч байсан ялангуяа гайгуу насан дээр 40 насныхоо орчим сэргэжилтийн ухагтаас өмнө уучихад энэ хөл гар бүр өвдөхөө байгаа нуруу муруу өвдөхөө байж тэг юм уу гэж би өөрөө хэргэлж өөрөө үрдүн гаргасан учраас хүмүүс бидэгч хэлж байгаа. Танд ямар үрдүн гарсан бэ? А би болохоор зэрэг нурууны дийсэг 2 дийсэг сэтрээд тэгээд мөгөөрсөн дотгошо урагдсан 2 дийсэг ё солих хагалгааны залттай байсан. Тэгээ намайг бол 3 дугаар эмнэлэг дээр 12 сая төгрөгийн хагалгааны залттай. Би 90% групптэй 9 жил би машина аваад орчиход 9 жил би 2 суух таягтай тэрэгтэй явдаг байсан. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг хэрэглээл би энд нэг хятад эмч байдаг. Тэр хүн маань намайг сайхан энэ усан зүгээ тэр зүй тавих заалтаа зүв заагаад өөрөө тавьж өгөөд энэ бэлтгэлийг уугаад өнөөшн та өвдөлтөнд намдаад зүв зүгээр тавиггүй явна гэсэн. Тэр өдрөө л би тавиггүй яваад унсан. Энэ бүтээгдэхүүнөө шөнө миний дэр өвдөд байсан өвчин намдагчид намддгөө. Ерөөсө тариагаарч намддгүй мэг намдааж өгөөл. Тэгээд би энэ бүтээгдэхүүнийг хүний ясандаа хүрдгийм байна. Бас 8 9 жил эмнэлгээр явцсан учраас бас нэг хідэн дүгүргөө дуусгахгүй хөдөөнийхөө ард түмнийг ямар ч байсан нуруу дийсэг хөл гарын өвчтэй хүмүүсийг би энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үр дүн сайн гардгийм гэж би үнэн сэтгэлээсээ ирж малчин ард түмнийгээ ирж энэ бүтээгдэхүүнийг хэрглэж аваад гэрээр малаа хариулж байхдаа л өөрөө эмчхүүгээр ингээд өөрөө өөрийгөө ангаадгийм байна шүү. Тэгэд би энэ Apollo Health компанид энэ өөрөө би менежер болж ажиллаад өнөөдөр 2 хүүхэд маань хоёулаа оюутан. Тэгээд 2 хүүхдээс сайхан оюутны мөнгийг төлөөд энэ бүтээгдэхүүнийг зарлцаад олон хүнд хүргэдгээрээ би ард түмэнд хэрэгтэй юм байна. Тэр тусмаа манай хөдөөний ард түмэн чинь нөгөө юмд юроос Улаанбаатарт ирээд хаан сайхан юм байгаагаа мэдэхгүй учраас энэ бүтээгдэхүүнийг Apollo Health компани энэ гарч байгаа утсаар надаас ингээд зөвлөгөө аваад өвдөд зовж байгаа хүн хэрэглээрээ. Энэ бол олон төрөл байдгийн байна. Гадуур бас ирээний хилмилдэр бас хуурамч бүтээгдэхүүн байдгийн байна. Тэрнээс манай Монголд байгуулсан Apollo Health компанидэр ирж аваараа гэдгийг л би хэлэх гэж ирсэн байнамаа. Тэгээд хэлгүй хаа өөрөө хэрэглээд бүтээгдэхүүнийхээ үр дүн мэдэрсэн хүн гэдэг бол өөр тохиолж байгаа тэр үр дүнгээ бусдад хүргэхийг хүсэж байгаа шүү дээ, тийм ээ. За тэгээд ер нь бол үзэгчд маань нэвтрүүлгийн минут маань ер нь дуусах төгсөн байгаа. А дэлгэсний дор утасны дугаарууд нь барьсан байна. Apollo Health компани одоо менежер маань 9518 5078 9518 5078 за 8971 50
50-3 гэсэн дугаарыг утсуудаар та бүхэн бас нэвтрүүлэг дуусны дараа нэвтрүүлгийн бус цагаар холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг асууж сонирхоод за ямар ямар үйлчлэгтэй гэдгийг бас сайн одоо менежерээ зөвлүүлээд тэгээд аль бүтээгдэхүүнийг авах сонгоод бас цахиалга энэ утсаар үүч худалдаа авах боломжтой байгаамаа бас хөргүүлэх боломжтой байгаа тий. Тэгээ хөргүүлэх боломжтой. Хөргөдөг, хөргүүлж өгдөг хүмүүстээ үр дүн сайн гарч байгаа. Авсан хүн бол буурын дээр одоо миний бас буурын дээр хоёр уйлангатай нэг буурийг авна гэдэг байсан. Тэгтэл энэ буурны энэ бэлтгэл нь гурван күр суугаад нөгөө шинжилгээнүүдээ өгөхөд миний уйлангаа алга болсон. Би өөр дээр их туршаад өөрө олон жил би 90% групптэй явсан. Тэгээ өөрө Монголын иргэний нисхэрнгийн газарт холбооны инженер хийдэг байсан. Тэгээ машины аварт ороод 8-9 жил зүдрээ явж байхдаа энүүн шиг юм бүтээгдэхүүндээ би таараагүй. Тэгээд энд ирээд би тэр хятад эмчийг их баярлаад 5 ушуу мал аваарэ. 5-7 хэрэггүй надад 5 ушуу мал аваарэ гэд энэ хятад эмчээ би өрөөгөөд одоо дандаа энэ хятад эмчтэйгээ би дагалдаад бас нэг хідэн цэг сурж авчихад манай сумаас нэг Баянзул гэдэг эрэгтэй залуу яг дийсхэн сэтэрсэн хоёр хөл нь бүр хөлөө даахгүй өвдсөн гутландаа багтахгүй шууд онгоцноос буугаад над дээр ирсэн. Тэгэхэд тэр Баянзулыг би өөрөө бариад зүүгээ тавиад бэлтгэлээ уулгаа гаргахад шууд хөдөлгөөн өмнө хөл ороод 14 хоноод явж байхдаа энд 3 хоногийн эмчилгээнд явчаа гэрээрээ ячаад 14 хоноод би энэ хоёр диск солих хаалганы яг тань шиг болсон залттай би ирсэн. Тэгээ та намайг ингээ хөл дуруулаад өглөө. Би нутгийнхаа захан мандалчуудад очиж хилээд өвдөж зовсон хүмүүстэй хилээд манай янзалмаа өгч чинь ийм сайхан эмч болсон зүйл чинь гэж хэлнэ гээд ингээ манай нутгийнх нь надаас сая нэлээ олон хүмүүс курс курсээр авч хэрэгэлж үр дүн их сайн гарч байгаа. Энэ ерөөсөөр хүнийхээ цэгэнд хүрдгээрээ л хүчтэй юм лээ. Ямар ч байсан ангаахгүй өвчнэг ангааснараа мянганы шагнал авсан гэдэг байгаа энэ бэлтэмэл нь. Ерөөсөө л өвчин намдагчид намддаггүй хүн л энүүнд намддаг. Би бол өөр юм бээр олон хүн дээр туршилт хийхэд энэ хүмүүс өөрсдөө яг шөнө намдаа томлоо гэж гүгэд ороод ирсэн. За янсалмаа ихчийн хувьд маань бол яг өөрөө өвчнөдөө одоо дийлдэхгүй саналад олон эмнэлгийг хайгаад олонч ихч мөнгө зараад явсан эцэст одоо энэ хүү одоо бэлтэмлэг болж аваад энэ хүн одоо тэнтэй очроод одоо ихт дэмжтэй очроо те өөрөө одоо гоё эрүүл болсон сууж байгаа одоо тэр үеэ ярьсан чинь баг өөрчлөж ирсэн юмс мань өөрийнх нь нүдэнд бас нүдэнд сэлгнээд бас одоо ийм сайхан эрүүл болсон явж байгаа гэдэг нь бас би их баярлагдав. Тэгэд би тэр хятад тэр эмч залууг бол Монгол яасан сайхан ээлтэй хүн ирэвэ. Би энэ бүтээгдэхүүнийг бүх телевизээр сурчлаад ярихтайч би таатай байна. Намайг бол олон усуд мэддэг. Одоо автобусны кондуктор дотор автобусны дотор яваад гүгээд ороход намаг мэддэг энэ би шадивлан цуслан дамар юу амьдрдаг. Тэгээ би шарга мартад суугаад тэгээ нисэхд яваа суухад олон намаг кондуктор хийдэг хүмүүс та яагаад суух таягаа хийцэн бэ? Энэ 8-9 жил явж исэн суух таяг чи яагаад алга болцсон бэ гэхэд усан зүй компани гэж нэг юм байна. Энд очиод би энэ таягаа хаяад миний нугруу нугас өвтгөө байсаа ингээд би энэ хүмүүст хилээд явдаг. Тэгэл автобусны дотор явж байхдаа ч гэсэн би энэ усан зүйнийхээ сурчлагаануудыг өгөөд хүмүүсийг ураад ирэхэд хүмүүс төр үр дүн гардаг. Тэг. За баярлалаа. Ярилцлахын маань цаг дуусч байна. За. Баярлалаа. За ер нь үр дүнгээ за мөн одоо бас өөр тохиолдсон мэдээж эрүүл мэндийн асуудлаа шийднэ гэдэг бол хүнд тасрах хаз жаргал ирж байгаа. Тэгэл энэ сайхан бүтээгдэхүүндээ очиход бас гоё үр дүн гарсан байна. За үнийг маань ч гэсэн эзэгшт маань бас сайхан хуваалцлаа шүү дээ тийм ээ. За ингээ манай нэвтрүүлдэг Голден Бломи хамт олон хамтарч ажилладаг байгаа. Энэ хөө сайхан хамттай шүүсийг бас та гэртээ очиод гэр бүлээрээ амтлаарай гэж хэлэх байсан. За баярлалаа. За үзэгчтэй тэгэхээр та бүхэнд өнөөдөр амттай өдрийн хөтөлбөр хурж байгаа. Маш хэрэгтэй мэдээлэл одоо энэ бүтээгдэхүүнүүд та бүхэндээ танилцууллаа. Ингээд хэдхэн ормын дараа эргээд өдөр студид олцгаая.